Хичнээн үндэсний дээл хувцастай вэ? Байхгүй, надаа үнэхээр өмснө гэж боддог л доо. Гэхдээ жоохон нас намбатай болж байгаад өмсвөл илүү зохих гэж боддог. Наадам гэхээр өөрт тань юу хамгийн түрүүнд санаанд ордог вэ? Сумын наадам жишээ нь үзчихсэн. Сумын наадам үзэж байгаагүй. Гэхдээ нас намбанд хүрэхээрээ үзнэ гэж боддог. Хүн ер нь хэд хүрэхээрээ нас намбатай болдог юм бэ? Яг хоо энэ хүн хүнээс өөр ах л та, яг эр хүн болохоор л үзье гэж боддог доо. Ер нь. Төв тэнхлэгэд ер нь очиж наадам үздэг үү? Үзээгүй юм байна ер нь. Гэхдээ бас нас намбанд хүрэхээрээ үзье л гэж бодож байна. Ер нь нас намбанд хүрэхээрээ нэлээ юм хийж үзье л гэж бодоод байна. Бүх үздэг үү ер нь? Зурагтаар үздэг, эмээ тэр яг үзээд хана тэгээд сонирхож үздэг гэсэн. Бөхчүүдээс ер нь таньдаг бөхчүүд хэн юм бэ? Өөрийнхөө үеийнхнаас таньдаг уу? Хэнийг дэмжиж талархаж шигдэг вэ? Байж байгаа хошин шог дээр чинь юу лээ? Санжаа Дамба Бовноос. Тийм. Тэгвэл Санжаа Дамб гэж мэднэ. Гэхдээ би царайг нь мэдэхгүй, тийм нэр бол мэднэ. Сүүлийн 2 жил Хүүд олон орж үзсэн. Найзын гал гэдэг чинь гал байдаг гэдэг тийш очиж үзсэн. Өв соёлоо яг сэтгэл зүрхэндээ тээж явж байгаа хүнийг өв соёлоо тээж явдаг хүн гэх байхаа. Би бол заримдаа л аймар тээждэг шүү дээ. Бүр аймар бүр монголоороо бахархаж махархаал те бүр. Йоо, би ямар азаар Монгол төрсөн юм бэ? Би бүр яг Монголдоо л аймар хайртай байна маань гэл гэнэт ингээл огшиж могшиж шүү дээ. Сайхан баярлаарай та бүхэн. Баашаа Монголд ирлээ.